За за рекорд хийчих. За хурлыг хүчнээ тавьж байгаа юм байлээ. За тэгээ энэтэй холбогдуулан бид нар өргөлөө сонсогч. А за. Шууд мэйлт чиж болно юм зү те. Ковид боё энэ хөл хорионы үеийг. А тэгээд шалтгаан нь болохоор саналийн дүн гарах одоо санал хураалт явагдах явцад бас мэдлэг онлын нэгдлийн зүгээс бас баг хурл бол маш амжилттай зохион байгуулж гэж байна. Тэгээд бас эрс бас яг хангалттай байна. Оролцоо болоод идэвх болол чармаалт бас маш хангалттай байна гэж үзэж байна. Мөн одоо энэ хорлолын одоо гол гол шийдвэрүүд өнөөдөр одоо эхлэн гарч байна. Тэгээд нэгдүгээрт нь цан олны намын даргаар одоо тэмдэглэж байгаа одоо эртээ бас амжилт хүсье. Тэгээд цаашдын ажилд нь өндөрөөс өндөр амжилт хүсье. За мөн одоо өнөөдөр бас шийдвэр нь гарч байгаа цан олны намын ерөнхий нэрийн бичгийн дарга болж байгаа Батчимхтэй бас баяр хүргье. За тэгээд одоо ажиглаж байгаагаар бол цан олны нам бол бас 4 жилийн хугацаанд маш их зүйлийг хийсэн байдаг. За ерөнхийдөө удирдлагууд дандаа эрэгтэй хүмүүсээс удирдуулж явжсэн. 20 оны сонгуул бол бидэрт бас маш их өөрчлөлтийг авчирсан. Гендерийн хувьд ч ихсэн, үйлчлэл санааны хувьд ч ихсэн, зохион байгуулалтын хувьд ч ихсэн одоо бас томоохон өөрчлөлтүүдийг авчирж байна. Тэгээд одоо цаашдаа 20 оноос цаашдаа бол цан олны нам ямар ч байсан удирдлагын бүтцтэй хувьд ээжтэй аавтай боллоо. За. Тэгээд ямар ч байсан